За, сайн байцгаана уу? За, би Яармаг шинэ хотын захиалгааны урд талд байрлалтай Марал аялал хотхон дээр ирсэн байна. За, энэхүү хотхонд 16 давхрын 16 давхарт байрлалтай мастер унтлагын өрөөтэй 3 өрөө орон сууцыг танилцуулъя. За, орж ирлээ. Зүүн гар тийш эргээд унтлагын өрөө зүүн харсан харууцтай. За, хажуу талд нь зочны ариун цэврийн өрөө босоо дүүштэй. За, энэ коридорын хэсэг байна. За, урагшаарсан харууцтай гал тогооны хэсэг. За, баруун харсан цонхтой зочны өрөөний хэсэг энэ харагдаж байна. За, мастер унтлагын өрөө бол баруун харсан цонхтой, тагттай. За, өрөөний зохион байгуулалтууд бол маш гоё хийгдэж. За, мастер унтлагын өрөөнд бол ванн, нойл болон угаалтуурын хэсгийг байрлуулж өгсөн байна. За, энэхүү орон сууцыг худалдах саналыг тавьж байна. Та бүхэн банкны зээлээр болон энгийн орон сууцны зээл, ипотекийн зээл мөн бартер оролцуулан авах бас боломжтой. Төлбөрийн уян хатан нөхцөлийг танд санал болгож байгаа. За, цонхны харууцууд бол маш гоё наран тал руугаа харсан энерги сайтай маш гоё байр байна шүү. За, доор утсаар холбогдож дэлгэрэнгүй мэдээллийг авч цаг тавлан үзүүлэх боломжтой. За, богд бол харагдаж байна. Маш сайхан харууцтай юм аа.